За, сайн байна уу. За, машин харахад бэлэн огт За, да. машин биелээ. За, би чамд онгойлгоод үзүүлье. Аа яа, суудал муудал нь шаал өөрлөлт тий. За, нэг иймэрхүү болсон. Чинээ энэ юутай. Нилийн зузаан порлоо юм уу? Тэр наач зузаан порлоо хийсэн. За, гарч байгаад бүр тухтаа өцгөө. За, тэгэх үү? Гэрэлтээдэх үү? За, тэгээ. Юу солигдсон бэ гөлөөл нь штэ. Энэ гүпер солигдсон, гიშгүүртэй болцсон, бас орж гарахад амар жоохон хөвгтэй юм чи. Доторх нь бол ерөнхийдөө хусан панерээр хийсэн. Зузаан нөгөө нэг юутай ус нэвтэрдгүү. Төгжээтэй ингээл Давхар локтой. Давхар локтой, энэ дээрээ кофе цай дээр хийчин. Яасан плеткээ тавьж Тий, байгаа. энэ дээр болохоор халбаг сэрээ, аяг кофе мафе дээр ячин. Дахиад сунгыг үл энийг ингээд олуула яа гэх юм бол дахиад ингээд сунгах гэсэн үг. Ширээгээ штэ, тий. Олуула тойрол. Амтлагч, мамтлагч бүх юмнуудаа бэлэн энэ чинээ тавих шүү дээ. Тий. За, майхан дээшээ босгоход амархан мултал. Да, тийш харта. Аха. Ингэж энийг мултал дээшээ ингээд түлхээд болоо. Наа, сарда, тийш харта. Дээшээ орохдоо бол одоо энийг ингэж энийгээ түлхэж штэ дээшээ. Зөксийг бол энийг ингээд ячна. Тэгээ та хэд дөрүүлээ явж байгаа юм чинь энд нь дахиад ийм хоёр сандал байрлуулсан. Хүүхдүүд болохоор энд ингээд суучихна гэсэн үг шүү дээ. Энд нь бас тэр зайнуудыг ашиглаад энд нэг карманууд хийцэн. Янз янз юмуд нэмж хийхээр дээрээ хоёр унтна. Доороо энэ зайгаараа дахиад унтна гэсэн үг шүү дээ. Энэ түшлэгэн доошоо унаад энэ чи одоо ингэж унаад ингээд тэгшэр тэгш гадаргуу болчихж байгаа. Дахиад нэг Одоо тийм. энэ дээр нэг юм панел ирнэ. Аха. Энэ панел чи энэ дээрээ тавигдах байхгүй юу? Оо, зү, зү, зү. Тэгэл яг хөө ингээд энэ дээр нэг юм уу хоёр нэг том хүн хүүхэдтэй унтчихна гэсэн үг. Тийм байна. Дээрээ болохоор дахиад нэг том хүн хүүхэдтэй унтчихна. Сандал бол гоё болсон. Энэ нөгөө түшлэгтэй, түшлэгтэй. Armrest-тэй. Энэ тэгээ дээдлийн порлооны авангуудтай энэ ч бас компартментууд байна шүү дээ. Тий, бүх энэ бүх space-үүдийг ерөнхийдөө ашиглахаар хийсэн. Аха. Энэ дотор нь ингээд Орны доод тал бас шкаф юм шиг орны үү? доод тал бас шкаф. За. зү, зү. Өөр нөгөө хөрөгч нь хаана байгаа? Хөрөгч нь бол энэ дотор. Оо, зү, зү, зү. Тий. Ингээл Nice. энэний араар хүртэл зайнуудыг ашигласан шүү. За. Энэний араар тийшээ бас юмнууд мөнүүд хийчихээр. Аха. Ер нь сул зай бол ер нь гаргаагүй. Наа чин халаагч нь халаагчных нь удирдлага нь эдээ. Наа чин дандаа storage-нууд. Цахилгааных нь хэсгийг нь болохоор энэ дотроо энэ цаатлын болон руу багтаагаад хийцэн. Энэ чи бас ийш ширээ болно. Оо, за за. за. Ямар. Аха. Энэ хоёр ингэж ирээд ингэ ширээ болчихж байгаа байхгүй. Дахиад хүүхдүүд мөхтүүд хоолоонд итгэхэр бол энэ access чинь бас байж гин гэсэн үг шүү дээ, хөрөгчнийх чинь. Тийм байна. Энэ дээр ингээд нэг хоёр тавг тавиал ингээд Ямар яач. гоё юм бэ. Яг уу нөгөө нэг хоёр сандал тавигдчихж байгаа болохоор дахиад зайнаас нь бол нэлээд хийдчихэж байгаа байхгүй юу? Тэгээ дөрвөн үе явчихна гэсэн үг шүү дээ, тухтай. Тэгээ өмнө нөгөө харж ирсэн Алукабын юунаас илүү зайнуудыг ашигласан юм шиг харагдчих Тий, шүү тий, дээ. бүр их зайг. Энэ Энэ энийг байгаагүй юм. энийг Ширээ хүртэл мөрөө. налуух хийгээд эндээ бас юутай хийсэн шүү дээ. Йоо. Энд нь хүртэл зайтай. Энэ бол бас Тийм. өөр юмнууд багтчаар байгаа сте. За, нэг иймэрхүү. За, сүүдрвчээ нэг үзүүлчихөө. Сүүдрвч яаж онгойлгох юм? За, тий. Толгоогоо зөхөө хүүхдүүдээ за. Яагаад? Та хоёр энэ дээр гарч үзэх үү? За, дээш гар. Шэлүү. Сэши дээрээ би та хоёр дараас чирэг дээшээ гарья. Гоё нөө. Гоё нөө. Гоё нөө. Цаа тал руу чи юм харагдчих байна уу бас? Дугуйнуудыг бас салсан тий. За. Тий, дугуйнуудыг сольсон. Дугуй солигдсон. Аа, энэ suspension бас солигдсон. За, энд нь бас юм жижиг ширээ байрлалсан. Энэ нь болохоор юм түлхүүртэй. Энэ дээр хараа. Ингээд дахиад Тийм. одоо ундаа эдгээр юмнууд бас байрлуулж боломжтой болсон байгаа сте, тий. Аха. А тэнгуүтлээ энэ чинь шавар цуух юм бол бас энийгээ Тий. тайлж аваад ашиглаж гин гэсэн үг шүү дээ. Тийм байна. Энэ өөрөө сойжлогчтой. Тэгээ дээрээ сарвчтай. Нөгөө нэг 180-аар онгод юм уу? Тий, сарвч бол одоо ингэж байгаа. За, сарвчаа шүү дээ, ингээл энэ талын ихтэй ингэж дэлгэж байгаарай заа юу. Аха. Жохон ингэж биеүл ингэдیں۔ Тэгэл энийг ингээл дахиад энийг ингээ гурван юм велкротой. Аха. Энд бас нэг велкро байгаа. Тэгээ гурван велкрогоо суллаад ингээ гурван ийм төмөр гараад ирнэ шүү дээ, тий. Тэгэл эндээсээ тал ягаад би энийг дэше гаргахлаар энийгээ бас татчих магадгүй гэж Тийм одоо байна. тэгээд байдаг байхгүй юу? Тэгээд эндээс нь ингэж эргүүлээл тэгэл энийг ингээ татчихна гэсэн үг. Тийшээ хийгээд Тийм байна. а хэрвээ бороо оруулна шүү дээ. Бороо орох юм бол Энийг ингэ чинь. Энийг дээшээ түлхээд ингээ бороогоо ишээд усыг хайчихна гэсэн үг шүү дээ. За тэгээ хэрвээ салхилах юм бол энийг мултлаад, энийг эндээ ирэхтэй энийг ингэж мултлаад, ингэж тулаал, чангалал, тэнд өөрийнх нь гацнууд нь байгаа. Ийшээ нь гацалчихна. За, тэгээ бүр салхилна гэх юм бол одоо эдрийг дахиж гаргаж ирээд ийшээ гацалчихна. Гацалж болно. Яг гоо зүгээр салхихгүй борог ийм үед бол ингээ зөв зүгээр ингээд явчих гэсэн үг. За, бас нөгөө талд нь юу хийцмэсэн те? Нөгөө талд нь болохоор энэ дүүшний кабин Shower. яг гоо юунд хэрэглэх вэ гэвэл бас нэг хөдөө хээр эдэр явж байгаа, гадаа дотоод төмсүүдтэй жишээлбэл яг хаа бизнес ч босгож гэсэн ашиглаж байгаа Баяж гэсэн үг өрлөн тавиал ер нь хэрэглэх. Яа, тавиал. Тэгэл энийг аваад Тийм байна. энийг мултлаад Оо. ингээд энд ингээ гацтай. Гацнуудын ийшээгээ ягаал ингээд бол. Тухта хувц мувцаа сольж болох. Тий, Яаж л бол тий, яаж тий. хэрэглэж болох юм шүү дээ. Тэгээ энэ Nice. ингээд ийшээ дөөшөнд орчихно. За, бүр амархан хямдхнаар яа гэх юм бол зүгээр нэг юм нэг pump тай юу гэдэг чинь гараараа ингээд ноцоостой. Тий. Speaker нүүд байрлуулсан. Энд нь speaker, тэгээ энд нь юм карматай. Энэ хойд талд нь бас speaker байрлуулсан. Энэ дээр нь бас шингэжлүүдийн байрлуулад. Тэгэл ийм ит. За, нэг иймэрхүү болсон. Вау, за Тий. баярлалаа. За. Enjoy. Одоо шинэ энэ машинтай болохоор биш үү те, нэг саний юм нь одоо тэгээ бүүн адал явдал болно гэсэн үг ерөөсөн. Байнгын хөдөө хагцаа бүтсэн болгонд л хөдөө явах тийм ажилтай болно да. Тэгээ түрүү жил нэг удаа нэг хэрэглэж үзсэн штэ. Тий. Худалдаж авахаас өмнө. Тий. Тэгэхэд бүр яг энэ машины хамгийн том давуу тал нь болохоор цас орнууд гин үү те, цас орж гин үү, бороо орж гин үү хамаагүй яг дуртай үедээ явна. Тий. Тэгээ хоёрдугаарт болохоор надад бүр хамгийн хэцүү санагддаг нь одоо ингээл 5 дахь орой гяс нэг ойрхон явчих гингүүт ердөөсөө юмнуудаа бэлдэх хэвээр, мишоко бэлдэх хэвээр, майхна бэлдэх хэвээр Тий. гэл тэгжсэний орно энэ ч бүх юмнуудаа бэлтчихнэ штэ. Тий. Тэгэл ажиллаа таарал, хүүхдүүдээ аваад, нөхөртөөгөө тэгэл Тий, хаана очиж шонох вэ, Тий. санаа зовоод тахгүй явж Санаа байгаа л зовох дуртай юм таалагдсан газар хончно гэсэн үг шүү Тийм дээ. штэ.